Энэ удаагийнхаа бичлэгийг IRR төсөлтэй хамтран хүргэж байна. IRR нь нийгмийн сүлжээг ашиглан ховорцсон амьтан болох мазалайг нийгэмд таниулах, хүмүүсийг ховордож буй зүйлсийн төлөө өөрийн хувь нэмрээ оруулах сэтэлтэй болгох зорилготой төсөл юм. Уг төсөл надад маш их таалагдсан болохоор миний зүгээс мэдээллийн ивент тгчээр нь ажиллахаар шийдсэн байгаа. Ингээд IRR-ийн зүгээс анхны гивэвэгээ зарлсныг та бүхэнд хүргэж байна. Тус гивэвэд оролцоход маш айлбархан. Та энэхүү бичлэгний тайлбар хэсэгт байрлуулсан IRR пэйжийн холбоосоор дамжин ороод лайк дарахтал хангалттай. Азтан 100 сая төгрөг хочих бөгөөд 2023 оны 12 дугаар сарын 15-нд пэйжийнхээ дагагч нараас рандомор сонгон шалгаруулна. Киноны үйл явдал гэрэлсэн хосууд болох Саймон Пауло нар шөнийн цагаар хэд хэдэн цагдаагийн машинуудын хажуугаар өнгөрч байгаагаар эхэлнэ. Тэд бүдгхэн гэрэлтэй замаар цаашаа явж, замын голд хэн нэгэнтэй тааралдав. Дараа нь тэр хоёр машинаасаа яран буугаад жаахан охин болохыг олж мэддэг. Тэд охиныг дуутахыг оролдсон ч тэр чимээгүй алхсаар л байлаа. Бяцхан охиныг замаас холдуулах гэж оролдох үед охин түүний зүг хурдалж буй мотоциклийн зүг гүйнэ. Үүний үр дүнд мотоциклтэй залуу зам дээр унсан бөгөөд энэ үеэр охин мөн унана. Саймон Пауло хоёр түүнийг эмлэхт хүргэсэн бөгөөд эмч нь мотоцикл түүнийг мөргөж унгаасандаа биш, харин охин аль хэдийн маш хүнд өвчтэй байсан гэж мэдэгдэн. Мөн цагдаа нар ирж бяцхан охины эцэг эхийг олж чадахгүй байгаагаа хосуудад хэллээ. Хосууд өглөө гэртэ хардаг бөгөөд Паула үр тогтоох эмчилгээ хийлгэж байгаа болж таарах ба тэр өөрөө өөртөө ямар нэгэн тариа хийдэг. Хачирхалтай нь тэр үнийг нөхрөөсөө нуух ажээ. Оройн тэд охинтой уулзахаар шийдсэн бөгөөд эмч нь бяцхан охиныг юм ярихгүй байгаа гэж хэлсэн ч Калара нэртэй сувлагчийг дуудах үед охин маш их хүчтэй хариу үйлдэл үзүүлсэн тул түүний нэрийг Калара гэдгийг мэдсэн байна. Хосууд дараа нь Каларагийн хашгирч орилж байгаа өрөөнд ороход сувлагч нар түүнийг тэндээс гаргахыг оролдож байв. Үүнийг анзаарсан Паула шохоогоор зурсан дөрвөлжин рүү орж охиныг тэрснээр тэр тайвширдаг. Дараагийн өдөр нь тэд Калара дээр дахин зочлоно. Энэ удаад Калараг тэд орон дээр нь хүлсэн байх ба эмнэлгийн ажилтнууд түүнийг өөртөө аюул учруулж байгаа талаар мэдэгдэн. Гэсэн хэдий ч Саймон түүний гарын уяаг тайлах гэж оролдож байхдаа сувлагчид баригдаж тэд хосуудыг өрөөнөөс гаргана. Маргааш өглөө нь Саймон эхнэртэй Каларагийн тухай бодол толгоноос нь гарахгүй байгаа бөгөөд дараагийн удаа эмлэхт очиход сэтгэл зүйч тэднээс Каларага өсгөж чадах эсхийг нь асуув. Учир нь түүний бөөрний байдал сайжирч байгаа боловч эмч түүний сэтгэл санааны хувьд санаа зовсон хэвээр байгаа бөгөөд эмлэг бол Каларага удаан хугацаанд байлгахад тохиромжтой газар биш гэдгийг хэлдэг. Калара тэдэнтэй нэгэнт холбогдсон тул хосууд охины жинхэнэ гэр бүл нь олдох хүртэл энэ саналыг хүлээж авдаг. Тэдний хөрш Эдвардо болон түүний эхнэр Майти нар тэр өдөр тэднийд зочилж охиныг мэрэгжлийн хүмүүс илүү сайн халамжлах болно гэж бодож байгаагаа хэлсэн ч энэ нь цорын ганц зөв шийдвэр байсан гэж эмлэг зөвлөсөн гэж тэд хэлв. Тэр өдрийн дараа тэд Калараг гэртээ аваачиж өрөөнд нь хэвтүүлдэг. Тэд түүнд зориулж ор засаж эмнэлгийн зөвлөсний дагуу түүний эргэн тойронд шохоогоор зурлаа. Сэтгэл судлаачийн олж мэдсэнээр Калара бол шохон шугамнаас гархаас үхтлээ айдаг хачирхалтай зам байдалтай хүүхэд юм. Тэд өглөө нь түүнд өглөөний цай бэлдэж хэсэг хугацааны дараа Паула Калараг цонхны дэрэгдэх варта ургамлыг ширтэж байгааг анзаарч түүнд зориулж шохон зураасан дотор ургамлыг авчирхаар шийдв. Калара үүнд баяртай байгаа бололтой. Ургамлд гар хүрсэн тул Паула ургамлыг шохон шугамны гадна талд гаргаж Калара түүнд хүрх эсхийг туршиж үзхийг оролддог. Гэвч харамсалтай нь Калара шохон шугамнаас гарахгүй хэвээр байлаа. Паула шохоогоор шин зураас татсны дараа л Калара баг багаар урагшилдаг. Тиймээс Паула шохон шугамыг баг багаар тэлж байшинг бүхэлд нь хамруулна. Харин Калара үүнд талархаж байгаа бололтой. Тэр одоо шугамын дотор байгаль бол чөлөөтэй байсан ба харин хосууд түүнд илүү ойр болж байлаа. Дараагийн өдөр нь сэтгэл зүйч Каларатай хамт зам байдлын эмчилгээ хийхээр гэрт нь очиж бяцхан охины эргэн тойрондох шохон зураасыг аажмаар арилгаж түүнийг сандрахад
хүрэгдэг. Павла Саймон хоёрыг хажуу өрөөнд хүлээх хэрэгтэй гэж хэлсэн ч Павла түүний хашгирах чимээг төвчж чадалгүй түүнд туслахаар яаравчлав. Яг энэ мөчөд охин анх удаа ярих бөгөөд түүний хашгирч байсан нэг үг нь буума гэсэн үг шиг сонсогдно. Хожим нь сэтгэл зүйч хэсэг хугацаанд саатаж Калараагаас гэрн хаана байдаг талаар хэдэн асуулт асуухыг оролдох зуураа түүний дууны бичлэгийг хийдэг. Калара хит хитэн бүдэг бадаг тэр дундаа Крейди гэх мэт гадаад хинч ойлгохгүй үгийг шивнэн. Сэтгэл зүйчийг явсны дараа Паула төгшүүртэй бяцхан охин руугаа ойртож түүнд муу зүйл тохиолдохыг зөвшөөрөхгүй гэдгээ аяархан хэлэхэд Калара үүнд нь талархаж түүнд цаасаар хийсэн тоглоом бэлгэлдэг. Тэр орой хосууд Клаудиа, түүний нөхөр Белтран, мөн Эдвардо болон түүний эхнэр Майте хэмээх хөршүүдтэйгээ 7 хоног бүр зоогддог оройн хоолоо идцгээв. Павла Саймон хоёр тетэнд Каларагийн ямархуу байгааг тайлбарладаг. Тэд Павлад аяггус хэрэгтэй болоход Эдвардо түүнд аяггус авч өгөхийг санал болгов. Маргааш нь Клаудиа тэднийд зочилсон тул Калара охинтой тоглох боломжтой болно. Хоёр эмэгтэй гал тогооны өрөөнд суугаад талах чанамл идэнэ. Гэтэл гинэт хөршийнх нь амнаас цус гарч эхлэхэд дотроос нь шил олжээ. Саймон гэртээ ирээд юу болсныг мэдсэнийхээ дараа хин нэгэн чанамл дотор шилний хэлтрхий хийсэн байж магадгүй гэж үздэг. Эндээс тэд шохон зураас хөргөгчөнд маш ойрхон байгааг анзарах ба Павла буруутан нь Калара байх гэсэн таамгийг үгүйсгэн. Саймон дахин шохоо худалдаж авсныхаа дараахан Калараагаас гринхэн талаар асуухад хэргэлж байсан Крейдэ гэдэг үг гадаад хэлээр шохой гэсэн утгатай болохыг олж мэднэ. Тэр орой сэтгэл зүйч дахин ирээд Калара өчигдөр герман хэлээр өвдсөн гэх үг хэлж байсныг олж мэдсэн бөгөөд тэд шалгаж үзэхэд энэ нь шийтгэл, айдас гэх мэт утгатай үгээр орчуулагддаг. Тиймээс тэд түүний хэлсэн буума гэсэн эцсийн үгийг орчуулах гэж оролдсон ч юу ч олсонгүй. Эмч цагдаад энэ талаар мэдгэдэхээр хурдан явсан бөгөөд тэд германд сургаггүй алга болсон охтыг шалгаж эхлэх боломжтой болсон юм. Калара үнэхээр герман мөн эсхийг шалгахын тулд түүнтэй эвлүүлдэг тоглоом тоглож байхдаа Паула герман хэлээр ярихыг оролдсон бөгөөд Калара ойлгосон боловч эцэг эх нь герман хүн эсхийг асуухад хариулахаас татгалзав. Улмаар угаалгын машины хүчтэй чимээ тэднийг сатааруулж Паула угаалгын машиныг шалгахад дотроос нь байшингийнхан дүлхүүр гарч ирнэ. Дараа нь тэр эвлүүлж байсан тоглоом руугаа буцсан боловч Калара тэнд байсангүй. Тэр байшингийн эргэн тойронд түүнийг хайсан ч охиныг хаанаас ч олоогүй тул Паула сандарлаа. Тэгэд Павла гадаа гарч хажуугаар өнгөрч буй хөршөөсө түүнийг харсан эсхийг асуухад хөрш нь хараагүй гэж хариулдаг. Гэртэ буцаж орж ирээд удаагүй байхдаа тэрээр гал тогооны өрөөнөөс бяцхан охиныг нөхөртэй нь хамт шүү сууж байгааг хараад тайвширна. Павла түүнд санаан зовж байсан тул тэр яг юунаас айдгүй гэдгийг нь ярих юм уу зурхыг оролдов. Тэр түүнээс буума гэдэг орчуулж чадаагүй сүүлчин үгийн талаар асуусан ч бяцхан охин түүнтэй харилцахыг хүсэхгүй байлаа. Бухимдсан Павла шохон зураасыг арилгана гэж занал хийлсэн тул Клара түүнийг өшиглөв. Энэ бүхэн болж байхад Павла хөрш Эдвардо тэднийг цонхороо харж байгааг анзаарч түүн рүү даллаад өрөөнөөс гардаг. Орой нэмч ирж хөрш Клаудиан ойр орчмын бүх хүмүүст Калара шилийг чанамлт хийсэн тухай ярьсан гэлээ. Хэсэг хугацааны дараа Калара дод давхраас хачирхалтай зурсан зурагтай гарч ирэх ба Павла үнийг нь тайлбарлаж чадахгүй байлаа. Хүүхдийн зан авирыг хараад эмч Калараг тэднийд байгаад сайжрахгүй байна гэж дүгнсэн тул засгийн газар Калараг авч явах шийдвэр гаргахаар байв. Павла Калараг түүнээс авах гэж байгаад сэтгэлээр унсан ч энэ талаар юу ч хийж чадсангүй. Бяцхан охинтой үлдсэн хугацаанд тэрээр Google Translate руу орохоор шийдэж буума шиг сонсогдож болох бүхэл үгсийн хослолыг олохыг оролдоно. Дараа нь тэр судалгааны ажилдаа буцаж орхосоо өмнө өөртөө аяг цай хийв. Дараа нь тэр дуу хураагчаас сэтгэл зүйч Калараагаас хинтэй хамт амьдрдгийг нь асуусан хэсгийг сонсох ба эндээс Паула энэ үг нь буугимен гэсэн утгатай буумаан гэдэг үг болохыг олж мэднэ. Гэвч дараа нь хоолойд нь ямар нэгэн зүйл тээглэж уух зүйлийнхэн дотор шил байгааг мэддэг. Павла яг тэр үед цусаар ханиалгаж эхлэх бөгөөд маш их өвдөж байсан бол Калара түүнийг шохон шугамнаасаа гаргахыг хүсэхгүй байлаа. Дараа нь Павла угаалгын өрөө рүү орж хямсаа ашиглан хоолойдоо гатсан шилийг гаргаж авдаг. Тэгэд Павла Калараг алга болсон байхыг анзаарсан ба үүдний хаалга нь онгорхой байв. Улмаар Павла охиныг хулгайлагдсан гэдэгт
бүрэн итгэлтэй байлаа. Учир нь Калара шохоогоор тэмдэглэгдсэн шугамнаас хизээч гарахгүй гэдэгт итгэлтэй байсан юм. Ингээд Павла цагдаа нарт охины алга болсон талаар мэдэгдээд охиныг хайж эхэлдэг. Оройн тэд ойгоос Каларагийн хаягдсан хүрмийг олно. Энэ нь Павлагийн санааг ихэд зовоох ба тэрээр мөрдөгчдийг Калараг ганцаараа зугтаасан гэж хэлэхэд итгэдэггүй. Шүнэн тэр унтаж чадсангүй. Маргааш нь Саймон Калараг цаашид тэдэнтэй хамт амьдрах ёсгүй гэж бодож байгаа тухайгаа хэлж, Паулагийн нууцаар үр тогтоох тариа хийлгсэн тухай олж мэдсэн гэдгээ хэлдэг. Хосууд жирэмслэх гэж олон жил оролцсон нь ямар ч үр дүнд хүрээгүй тул саяхан хоёулаа оролдлого хийхээ болохоор тохиролцсон байсан учраас үүнийг олж мэдээд Саймон түүнд гомдсон байлаа. Мөн Павлагийн бие авч яваа байдлаас харахад тэрээр хүүхэдтэй болохыг маш их хүсэж байгаа болохоор л Калараг хүлээн авснаас хойш тохиолдсон бүхэл муу зүйлийг нь үүсгэж байна гэж бодож байгаагаа хэлдэг. Өөрийнхөө зөв гэдгийг батлахын тулд тэрээр Каларагийн оцон шувууныхаа дотор талд хийсэн шилний хэлтрхийг ил гаргаснаар Павла хэлэх үггүй боллоо. Гэсэн хэдий ч Павла энэ бүхнийг үл тоон охинд маш их санаа тавьсан хэвээр. Тэр өдрийн орой тэр суурин утсандаа дуудлага хүлээн авч Каларагийн дууг сонсох ба утсаа тасалхаас өмнө ээжэ гэж дахин дахин хэлнэ. Тэрээр энэ тухайгаа цагдаад мэдэгдэж дуудлага өгсөн хүнийг хайж олоход Павлагийн өөрийнх нь гар утснаас дуудлага ирсэн болохыг олж мэддэг. Павла эргэлзэж үннийг олж мэдхийг шаардаж байгаа ч цагдаа нар түүнд итгэхгүй байлаа. Үүнээс болж тэд түүнийг сэтгэл зүйн үзлэгт хамруулж утсыг нь хурааж авна. Нэгэнт шийтсэн Павла асуудлыг өөрөө олохоор шийдэж Каларагийн хэргийг шалгахаар цагдаа нарын хайж байгаа Германы хит хитэн хавтаст хэргийг нууцаар хулгайлдаг. Нэг нь сургаггүй алга болсон охид, нөгөө нь охтын эсрэг гэмт хэрэг гэсэн хоёр төрлийн хавтаст хэрэг байв. Павла өсвөр насны охины зогцолцсон тухай мэдээлэл тэндээс олж уншсан бөгөөд түүнийг нас бархаас нь өмнө хүчирхийлж зодсон тухай өгүүлсэн боловч нас барсан охины хэн болох нь өнөө хүртэл тодорхойгүй байгаа гэжээ. Хачирхалтай нь хэргийн газраас авсан нэг зураг дээр Каларагийн түүнд бэлгэлсэнтэй төстэй цаасаар хийсэн тоглоом байдаг. Дараа нь Павла тайлан гаргасан шүүхэмчийн нэрийг тэмдэглэж аваад түүнтэй уулзав. Эмч түүнд тэр охины бичиг баримтыг нарийн ойлгоход нь тусалж, нас барсан өсвөр насны охины бөөрийн ажиллагаа нь муутсан, нүдний хараанч мөн муу байсан гэж хэлдэг. Сургаггүй болсон охитын хавтаснуудын нэг файлд Герман Ингрид тэмээх нэг нүднийх нь хараа муу охин байсан нь Павлагийн анхаарлыг дахин татав. Павла охины нэрийг хайсны дараа Ингридийн эцэг эхийн хэдэн жилийн өмнөх мэдээг үзсэн ба Малага дах далайн эргээс хулгайлагдаад дахиж хизээч олж хараагүй охиноо олоход тусламжгүйсэн бичлэг байлаа. Тэрээр мөн Ингридийн эцэг эхийн бичлэг дээрээс ижилхэн цаасаар хийсэн тоглоом харж хэн гэдгэн тодорхойгүй охины хэргийг Ингридтэй холбосон нэмэлт нотлох баримтуудыг олж авна. Дараа нь Павла гэртээ буцаж ирээд Каларагийн түнд зориулж зурсан зургийг судаллаа. Дараа нь тэр зураг нь Павла Саймон хоёрын байшингийн нэг цонх гадна талаасаа хөршүүд болох Эдуардо Майти хоёрын байшингаас ингэж харагддаг болохыг ойлгодог. Тэгээд Эдуардо үргэлж цонх руу ширтэж байгааг анзаарсан Павла түүнийг сэжиглэнэ. Тэр даруй Павла цагдаад Эдуардогийн оршин суугаа газрыг шалгахыг анхааруулж түүнийг Ингридтэй ямар нэгэн холбоотой гэж итгүүлдэг. Үүний дараа тэрээр Эдуардогийн гэрт орохоор шийдэв. Ингээд кино Павла Саймон 2 Каларатай таархаас хэдхэн хормын өмнөх үе рүү үйл явдал шилжинэ. Эдуардо яг тэр үед тэр замаар явсан бөгөөд тэрээр Каларааг замын голд суулгаж биеийн дээрцсний дараа эргэж ирнэ гэж хэлээд түүнийг үлдээсэн байжээ. Тэгээд түүнийг шохон зураснаас гарч болохгүй цагаан шугамыг дагаж алхахыг түүнд тушаасан байна. Тэгээд тэр шөнө Павлад ус авчирхаар явахдаа Эдуардо Каларааг асуудалтай хүүхэд шиг харагдуулахын тулд чанмал сүүн дотор шилний хэлтрхий хийжээ. Мөн тэрээр угаалгын машины дотор гэрийн дүлхүрийг нь хийсэн бөгөөд нэг удаа Каларааг богино хугацаанд алга болсон нь Эдуардо сэмхэн орж ирээд Каларааг буцааж авахыг оролдсон боловч бүтлгүйтсэнтэй холбоотой юм. Эцэст нь тэр нууцаар гэрт нь орж ирж утсыг нь авч гэрийнх нь утас руу залгасан хүн болж таарав. Одоо цаг үед Павла Эдуардогийн гэрт орж
эхнэр Мэйтэс нь Калара кайхад хэрэгтэй газрын зургийг авахар ирсэн гэж хэлв. Эдвардо газрын зургийг хайхаар явах үед Павло охиныг олохоор өрөөнүүдээр сэмхэн хайсны эцэст олоогүй тул явахаар шийднэ. Гэвч хаалга нь түгжээтэй байх ба гэнэт Эдвардо гарч ирээд алхны эврээр түүнийг зоож барьцаалдаг. Ингээд Эдвардо зорилоо ордог нууц хаалгатай байх ба Павлог тийшээгээ чирч оруулна. Гэтэл Калара бас тэнд шохоогоор зурсан шугамн дунд байх бөгөөд охин айсан байдалтай Павлог өөр өөрөө рүү чирч оруулахыг харсаар. Улмаар Эдвардо бүх зүйлээ зөвсөлж дууссаны дараа цагдаа нар түүнийг байцаахаар ирдэг. Тэрээр ямар ч сэжиг төрүүлэхгүй цагдаа нарыг явуулаад буцаад бууж ирнэ. Тэрээр эрүүдэн шүүх дөхөрөмж авч Павлог боомлж хүзүүг нь шонд гинжлэн энэ бүх нотлох баримтуудаа хаанаас цуглуулсныг нь тодруулдаг. Яг үнэндээ Эдвардо Ингрид Темех герман бяцхан охиныг хулгайлж сүүлийн хэдэн жил барьцаалж улмаар нэг өдөр түүнийг жирэмслүүлэн эцэст нь охиныг нь авч үлджээ. Тэр авч үлдсэн охин нь мэдээж Калара. Ингрид барьцаанд байхдаа охин Калараага өсгсөн болохоор тэр герман хэл ойлгодог байсан нь ийм учиртай байжээ. Нэг өдөр Эдварда Ингридийг алж цогцсыг нь хаяхаар шийдсэн байна. Тэр цагаас хойш тэрээр Калараг ганцаараа өсгөж байсан ч эцэст нь охины бөөр ноцтой муудаж эмчилгээ шаардагдсан тул түүнийг гэрээс гаргахаа суур аргагүй болжээ. Павло түүнд Ингридийн хэргийн материалыг судалж охинтой холбоотой болохыг олж мэдсэн гэдгээ хүлийн зөвшөөрсөн тул Эдвардо түүний машины түлхүүрийг авч гэмт хэргийн нотлох баримтыг авчирхаар явлаа. Ингээд түүнийг явсан хойгоор Павло хаалга руу зүтгэсээр онгойлгож чадна. Дараа нь тэр халаасандаа хадгалсан шохоогоо Калара руу шийдлээ. Бяцхан охин шохоог авсны дараа Павло түүнийг айх хэрэггүй зоригтой бай гэж ятхан. Ингээд Калара шохоог аваад шалан дээр шохоогоор шугам зурж эхлэв. Эдвардо буцаж ирэхдээ Калара галга болсон байхыг анзаардаг. Тэрээр Каларагийн хаан байгааг мэдхийн тулд Павло руу дайрахад Калара энэ боломжийг ашиглан зугтааж Эдвардо Павло хоёрыг өрөөнд нь түгжин. Дараа нь тэр шатаар шохон зураас татаад гал тогооны өрөөнд хүрч хаалга руу хүрх хүртэл зураас татав. Тэгээд Калара газар зурж чадахгүйгээ мэдээд хажуу айлын Саймон руу хашгирдагч тэр эхнэрээ алга болсон талаар утсаар яриад завгүй байлаа. Павлогийн амь насыг аврахын тулд айсан Калара эцэст нь зоргоо чангалж байшингаас гарч Саймоны байшин руу явлаа. Энэ үед түүнийг Эдвардогийн эхнэр Майте саатуулна. Тэр Калараг барьж аваад түүний хүчээр дотогш оруулснаар нөхрийнхөө бузар булаа үйлдлийг бүхэлд нь энэ бүх хугацаанд мэдж байсан гэдг нь тодорхой болдог. Өглөө нь Эдварда Калараг дахин барьцаалчихсан орондоо тухалж бүх зүйл санснаар нь болчихсон 50 цайгаа ууна. Энэ үед Майти агаар амьсгалахаар үүдний хаалгаа онгойлгоход тусгай хүчнийхэн орж ирээд тэднийг барьвчлах ба Эдвардо хаалган дээр нь Каларагийн гарын хээ үлдсэнийг хардаг. Цагдаа нар Калара Павло хоёрыг хонглоос олоод эхнэр нөхөр хоёрыг гавлан авч явлаа. Калара одоо Германд ээжийнхээ буюу Ингридийн эцэг эх болох эмээ өвөө хоёр дээрээ байгаа бөгөөд Павло Калара хоёр аз жаргалтайгаар хөгжилтэйгээр видео дуудлага хийнэ. Мөн Павло эцэст нь жирэмсэн болж Калара одоо ямар ч хүчирхийлэлгүй амьдрах болсноор кино төгсдөг.